Байлымгүй орчноо хамгаалцгаая. Бид төрсэн цагаас байгаль, нийгэм, соёлын нэг ихэнх хэсэг нь болж хариуцлага хүлээн амьдрдаг боловч нэг л мэтгэд өөрсдийн хүрээлэнгүй орчноо сүйтгэж гэмтээсэн байдаг. Монгол улс даяар нийт 32 салбар дэлгүүртэй номын сүлжээ дэлгүүр эдүүгээ үүсгэн байгуулагдаад 26 жилийн ардаа үджээ. Энэ хугацаанд сардаа 40 мянга, жилдээ 1.2 сая орчим хэрэглэгчдэд хүрч үйлчилдэг тоо мэдээлэл байна. Хэрэглэгчд номынгийн сүлжээ дэлгүүрүүдээс худалдан авалт хийсэн тороо дараа нь ахуй хэрэглээндээ төрөл бүрийн байдлаар дахин ашигласаар байдаг ч Монгол улсын хэмжээнд хэрэглэгдэж буй нийт хог хаягдлын 25 орчим хувь нь гялгарууд байдаг байна. Хог хаягдал тэр дундаа гялгарууд нь байгальд бүрэн задарчлаа 100-аас 400 жил оршиж таныг болон үр хүүхдүүд цаашлаад байгаль орчныг их хэмжээгээр бохирдуулан газрын хөрсийг өхүүлдэг байна. Мөн химийн хордхи ялгаруулан хөрс, ус, агарыг бохирдуулсаар байдаг. 2008 он намын сүлжээ дэлгүүрээс байгаль дээлтэй экологийн тэнцвэрт байдлыг хадгалах хамгаалах зорилгоор EPI технологийн бодис агуулсан торыг ашиглах болсноор 100-аас 400 жилд задардаг торноос салж 2-оос 3 жилд байгальд бүрэн задардаг шин төрлийн энэ торыг өдий хүртэл ашигласаар байна. EPI материал нь ахуй хэрэглээний олон төрлийн сав баглаа, хувьцрын төрлийн бүтээгдэхүүний байгальд уусах шин чанарыг түргэсгэх зорилгоор гарган авсан шин технологи бөгөөд Намын Эко лабораториор дахин баталгаажуулан Намынгийн бүх салбарт хүнсний торны хэрэгцээнд ашиглаж байна. Манай магадгүй итгэмжлэгдсэн Эко стандарт лаборатори нь Намын нэрийн торонд хүнд металл болон хим нян судлалын шинжилгээ хийхэд Эминес 5547-2005 хүнсний нийлэг сав баглаа бодлын стандартын шаардлагыг бүрэн хангаж байна. Бүнд нян судлалын үзүүлэлт, хортой хүнд металлын үзүүлэлт, химийн хортой үзүүлэлт болон будгийн чанарын үзүүлэлт зэргийг шалган баталгаажуулснаар сая сая хэрэглэгчдийн гарт найдвартай, байгальд хор нөлөө багатай хүнсний уутыг нийлүүлэн нийгмийн хариуцлагыг чандлан сахиж, улс орныхон ирээдүйд үнэтэй хувь нэмэр оруулсаар байна. Хүрээлэнгүй орчноо хамгаалцгаая. Намын Экотор.